Оройн мэнд ээ. За, хүүхэд залуучуудаа энэ өдрийн мэндийг хүргэе. Хоёрт бичлэг оруулсангүй. Өнөөдөр та бүхэндээ Монгол орныхоо ойн сангийн талаар, ойн нөөцийн талаар тодорхой хэмжээний мэдээлэл хүргье. За, ингээд бичлэгтээ тухлан сууж таалан болгоно. Манай Монгол улсын ойн сан 12 сая га хавьцаа байдаг. Нийт нутаг дэвсгэрийн 11% орчмыг эзэлдэг. Ой мод гэдэг бол дэлхийн нүүрс хүчлийн хий буюу энэ агаарын бохирдлыг бууруулж цэвэр агаарыг бэлэглэгч, хүчил төрөгч, үйлдвэрлэгч ганц эх үүсвэр нь байгаа юм аа. Манай улсын ойн сангийн нийт талбайн 84.9%-ийг нутгийн хойд хэсэгт тархсан шилмүүст болон навчтай эзэлдэг. Тэр нь одоо хаагур бай гэхээр Завхан, Архангай, Хөвсгөл, Булган, Хэнтий гэх аймагуудаар ихэнх нь байдаг. Мөн 15.1%-ийг нутгийн өмнөд хэсгээр говь цөлийн бүсэд байдаг. Тэр нь болохоор заган ой эзэлдэг. Монгол орны Сибирийн их тайга, Төв Азийн хээр цөлийн торгон заагт уур амьсгалын эрс тэр нөхцөлд тархан ургах тул байгалийн аясаар тэлэх ургах нь одоо нэгэн хязгаарлагдмал байдаг. Ойн бүтээмж өсөлтийн хувьд бага, ойн төөмөр хөнөөлч хавьд болон өвчин үйл ажиллагааны сөрөг нөлөөлөлд хялбархан өртөмтгий эмзэгхэн экосистем юм аа. Мөн гол мөрний усны нөөцийг зохицуулах, хөрсний илэгдэл, эвдрэлээс хамгаалах, уур амьсгалыг зөөлрүүлэх, хүлэмжийн хийг шингээх, амьтан ургамал, бичил бидний амьдрах тааламжтай орчныг бүрдүүлэх, мөнх зэвгийг тогтоон барих, цөлжилтийг сааруулах зэрэг экологийн өндөр ач холбогдолтой байдаг. Манай орны ойн талбайн хэмжээ нийт газар нутагтайгаа харьцуулахад бага боловч нэг хүнд ноогдох ойн талбай 3.7 га байдаг нь дэлхийн дунджаас 0.54 га-гаар илүү байдаг. Монгол Улсын их хурлын 2015 оны 49 дахь тогтоолоор төрөөс ойн талаар баримтлах бодлогыг одоо баримтлан гаргасан байдаг. Үүнд нь ойг хамгаалахад чиглэсэн менежментээс ойг нөхөн сэргээх, ойжуулах замаар ойгоор бүрхэгдсэн талбайг нэмэгдүүлэх, зүй зохистой тогтвортой ашиглахад чиглэсэн ойн тогтвортой менежментэд шилжих зорилтыг дэвшүүлж байсан. Дэвшүүлж байгаа, одоо ч гэсэн тэр нь үйл ажиллагаагаа явуулж байгаа. Монгол орны нийт ойн 83.1-ийг нь одоо хамгаалалтын бүсэд авсан. Үүнээс 16.9%-ийг нь одоо ашиглалтын бүсэд авсан байна. Ашиглалтын бүс гэхээр нь одоо мод бэлтгэл гэх мэтэд ашиглахыг хэлнэ. Мөн түүнчлэн Монгол орны ойн нийт нөөц нь 1 сая 245 мянга 14 сая метр куб бөгөөд үүнээс 78.5%-ийг нь шинс, 4.9%-ийг нь нарс, 9.4%-ийг нь хуш, 0.23-ыг нь гацуур, 0.20%-ийг нь жодоо, 617%-ийг нь хус, 0.18-ыг нь улиас, 0.5%-ийг нь улаан 0.14%-ийг нь заган ой тус тус эзэлдэг. Ой мод бол нөхөн сэргээгдсэнээр байгаль орчинд үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах, хүний үйл ажиллагаанаас үүдэлтэй бохирдол, доройтлын явцыг хязгаарлан улмаар тэдгээрийн хор хөнөөлийг арилгаж байгалийн унаган төрхийг сэргээх боломжийг хангахаас гадна үйлдвэрлэлийн түүхий эдийн нэн чухал нөөц болдог. Тийм учраас ой модоо хүүхэд залуучууд та бүхэн хамгаалж хайрлаж явах хэрэгтэй. Ялангуяа намрын улиралд ойн түймэр их гардаг шүү дээ. Энд тэнд ой модоор зугаалж явахдаа ил гал гаргаж ер нь болохгүй. За, гал гарлаа гэж бодоход түүнийгээ заавал бүрэн гүйцэд унтрааж явах хэрэгтэй шүү. Ойрд бичлэг хийгээгүй жоохон төсөөрсөн байх шүү. <laughs> За, тэгээд манай хэд like and subscribe дараарай. Дараа дараа дахиад сонирхолтой бичлэгүүд хийж оруулнаа.